Чарсууны дүрлэгтээ 2 дахь өдрийн барай байна. За өнөөдөр бас сайхан ээжигээ сайхан хөдийг амраагаад бас ээжтэй маш гоё буудын сандал авсан байгаа. Ээж маань амгалан суу гэж бодож байна. За эхнэр маань бас лагшин ээжд авч өгч ээжийн эрүүл мэндэд анхаарна гэж ярьсан учраас лагшин удалдаж аваад бас гадуур дотор бас нэлээд цуглуулсан. Бас буудан дээрээ хөөрхөн бүтээлэг авч тавья гэсэн бодож бүтээлэг маань олдсонгүй. За тэгээд ээжтэй лагшингаа бариад буудангаа аваад хүрээд ирлээ. За ингээ ээжийнхэн бэлгийг бэлдсэн байна. За юу вэ? Нээлттэй. Сайгаар Гот яах гэж юм. За Google-тэй канаан дээр ч гэсэн ийм гоё буудан дээр эмээ өвөнөр духлан суудаг Google-тэй канаг би олонтоо үзэж байсан учраас ээжтэй ингээд духлан амгалан суух сандлыг бас ээжтэй авч өглөө. За ээж маань маш их баярлсан. За гэхдээ энэ сандал маань бас үнэтэй байсан учраас би олон хоног бодлынхаа үзүүрт сэтгэлийнхаа мухад бодож явсараад энэ өдөр ээжтэй зориг гарган авч өглөө. За мөнгө бол ахаад олдно, аав ээж бол ахаад олдохгүй гэдгийг та бүхэн ч гэсэн дотроо бодож аав ээжигээ өндөр настай эмээ өвөөгөө баярлуулах цаг мөч гарч ирвэл заавал баярлуулж байгаараа сэтгэлийн баясгаж байгаараа гэж та бүхэндээ бас хэлмээр байна. За тэгээ ээжтэй сайхан баяртай цайгаа хийж өгöd хамтдаа зооглоод дараа нь сайхан алжаа тайлхан массаж за мөн янзын гоё чацрагантай гүзээцгэнтэй харцаа буслахж өгөх гэж байна.